одоо яг хиймэл аюу ухааныг илрүүлэх боломжтой гэдэг чинь шүү дээ. Гэтэл илрүүлэх гэсээр ятар сонгуул дуусчвал яах вэ гэдэг асуудал биш үү? Тэгэхээр энэ дээр маш анхааралтай хандахгүй бол за ингээд одоо нөгөөх төр нь янз бүрийн асуудал үүсээд боо юм болдог. Нөгөө хүн та нараа шалгуулъя гэдэг. Та нар тогтоох гэж ятар сонгуулийн дүн гараад нөгөө хүн өнгөрчих болно шүү дээ. Одоо шийдэгдчих болно шүү дээ асуудал нь. Тийм учраас энэ хурдан шуурхаа байлах энэ ер нь сошиалын гүтгэлийг тухайн үед нь яг уу одоо нэг зүгээр цагдаагийн байгууллага бол биш байх. Би прокурор дээр байна гэж хараад байна. Одоо ингээ хүн гүтгэж байгаа сошиалаар. Тэгэд одоо Сүхбаатар дүүргч юм ингээ бид нар шалгуулхад өгж штэ. Прокурор хэрэгсэхгүй болгочих жоох байхгүй. Ийтгэ төгсөн юм дээр л хэрэгсэхгүй болгочих жоох. Тэгэ ер нь Монголын нийгэм яагаад ингээд одоо сүлдээ ард түмэн төр ихтгэлцэл мө байхгүй болж байна гэж энэ байхгүй юу? Нэг ч их хүн байхгүй болгаа ийцсэн энэ хэвлэл мэдээлэл. Бүгдийг гүтгсээр хагаад ихтгэл хиймэл хиймэл оюуны ухааны хувьд бол бид нар дөрвөн шуурхай илрүүлж чадна. А бидний одоогийн тооцоолж байгаа одоогийн шалгаж байгаа техник тоног төхөөрөмж одоогийн шалгаж байгаа мэрэгчлэлтэн шинжээчнэр маань 2-оос 3 цагийн дотор илрүүлнэ. Хамгийн удаанд 30 секундын дотор ч илрүүлэх хүчин чадалтай. Яг одоогийн байж байгаа. Тэгэл бид нэр 30 секундээс одоо 3 цагийн хооронд илрүүлээл шалгаал. Тэгэл одоо яг л нөгөө гомдол мэдээл яаж бүртгэж авдгуу шалгаал тэр хуулийгаа дагуул ажиллагаа юм. Цагдаагийн байгууллага бол техник хэрэгслийн хувьд тодруулж чадах юм байна. Тэгтээ нэг юм хоёр талтай. Одоо ингээд тухайн хүнээс нь шалтгаалаад ирэх барьж байгаа ирэх барьаагүйч байдг юм уу таньдаг таньдгүйгээ шалтгаалаад нөлөөлөл оруулах байх юм ийг л одоо сонгуулийн ерхий хороо тэр дүрм журмын сайн зохицуулж өгөх хэрэгтэй байхгүй юу? Нөгөө цагдаагийн байгууллагын нөхдүүд нь оо тодруулж яах гэсээр тэр чинь сонгуулийн уртлын өдөр л болно шүү дээ. Тийм учраас дургу хүндээ бол тодруулж яах гэсээр гад өнгөрөөчихвээ тийм ээ. Тийм учраас тэгүүлэхгүй байх юм. Маш богино хугацаанд энэний яг шийдвэрлэх юм боломжуудын харин та бүгдийг би зохицуулаач гэдэг юм. Техник хэрэгслийн хувьд бол сайн байна. А тэгвэл тэрийгэ ямар нэг нөлөөлөлгүйгээр тэр дүгнэлт нь маш богино хугацаанд гардаг байх чиглэлд анхаараач хэл гэж. Тэгээ би бас тодорхой нэг зүйл дээр анхаараач та нар гэх гээд байна. Энэ удаа бол сонгуул гишүүдийн тоо нэмэгдсэн. А тэр дотроо 48 хүн бол жагсаалтаар сонгогдохоор ингэж болсон байна. За энэ 48 дотор бол одоо янз бүрийн юм болно. Олон төмөд нийт нүрээ аварцсан, янз бүрийн юм толгодож явсан. Тэр үтгэл хуулиар шийдэгчээс өмсөд хүртэл орж ирнэ одоо. Баяр цогц жишээлбэл одоо шүүхэр цагаатчлаа шүү дээ. Ороод ирнэ шүү дээ. Жагсаалтын ард. Магадгүй өөр дараач одоо зарим нэг осууд ингээд шүүхэр шийдвэрлэлд ороод ирэхийг үгүйсхий аргаалга байна. За нөгөө талаар одоо жишээлбэл сайхан билэг бол ороод ирэх бүрэн боломжтой. Яг гэвэл шүүхэн шийдвэр гараагүй гэл ингээл ороод ирнэ. Тэгээ энэ намын жагсаалт гэдэг юм чинь бол ийм хор шигтэй. Та бүхэн одоо энэ дээр эртнээс сайн бэлтгэлтэй байж яаж шүүх үү тэр одоо бүртгэх дүрм журам мурамынхаа юм сайн тодорхой болохгүй бол энэ митийн нөхдөд шургалах ийм цонхыг бол одоо нэгэд өчгсөн байна. Тэгээ энэ дээр л одоо анхаарал таандмаар байна. Тэр одоо жишээлбэл шүүх сайхан юу баяр цогтыг одоо хэрвээ хилмигдүүлсэн гэж байгаа бол яагаад хилмигдүүлсэн шүүх чинь ялахгүй нэ? Хэрэв баяр цогт хилмигдсэн бол тэр хилмигдүүлсэн прокурор хилмигдүүлсэн шүүхт хилмигдүүлсэн мөрдөгч ялах ёстой шүү дээ. Устыг хилмигдүүлснийхээ төлөө. А гэтэл үгүй шүү дээ. Тэр энэ чинь тоглоом байгаад шүү дээ. Гурван шатны шүүгч нар бүгдээрээ хилмигдүүлснийхээ төлөө ялах ёстой. Тэр шалгасан мөрдөгч прокурорууд ялах хэвчээ. А гэтэл тийм байхгүй. Зүгээр л цагаатал өнгөрчихөж байгаа байхгүй. Яг хилмигдүүлсэн усууд нь зүгээр байгаа. Гэх мэт юм. Тэгэхээр ер нь бол энэ жагсаалтын 48 бол осолтой шүү. Янз бүрийн өмнө шургална. Янз бүрийн өмнө талуудж явсан ус шургалах, амд үлдэх, улс төр дүлдэх ийм нэг нүхсүв болчихсон. Энэ дээр та бүхэн бас одоо эртнээс сайн бэлтгэлтэй байж яг ном журмынхаа дагуу бас анхаараарай гэж